Ингээ онгойлгосон чи ийв. Ий. За хай, миний бичлэгийн тавтай морил. За өнөөдрийн бичлэгээр бас л юм идэх гэж байна. За идэх идэхтэй биш үү бүр seafood идэх чинь. Би яг захиалсан. Бөөнөр хамтдаа задлаа. Би бүр юу захиалсан бэ гэхлээр ямар ч байсан нэг харж байгаа л яг гол гол юмнуудыг захиалсан. Тэгээд яг юу юу гарч ирэхийг мэдэхгүй байна. Яагаад гэвэл би амар тийм далайн хоол иддэг хүн бол биш. Далайн хоол дөрөн дургу. За энэ амар дурах юм шиг байна. Sorry. Шууд задлаа. Би идэж чаддгүй байхгүй юу? Тэг яг уу let's try тэ. Юу нь яах нь вэ? Өмнө нь болвол нь штэ амар үнэрт чинь. Нэг тийм ямар ч байсан хоол үг шиг. Ва. Fresh map. За гараа арчичи түрүүлээд. Гар мараа арчих юм хэзээ ямар хөөрхөн ресторан вэ? Энэ бас хоолны захиалган гараа арчих салют өгдөг юм уу? Гоё лимоны үнэртэй гарны цаас байна. За би бол үнэхээр seafood-нд бүр дуртай бол биш яг хэлсэнчлэн. Би яг салмон загас идэж чадна. Тэгээд за тэгээд өөр барыг юм идэж чадахгүй дээ seafood гэх юм бол тэр хавч мавч тэр oyster oyster нөө бүр ямар ч мэдлэг авахгүй. Тэгээд би энийг харж агаад юу юу захиаснаа бас хэлнэ за. Би одоо нэр мэрийг мэдэхгүй хойж гай болох үү. Дотроо бас уудан дотроос уудтай юм уу? Ваа! Ваа! Хүй шууд ингээ ууд дотор ингээ хийгээд өгч байгаа юм нараа. Юу вэ what? Би надад тавг хэрэгтэй юм уу тэгэхээр одоо. Аа ингээ ууднаас нь ингээ идэх юм бах та. Хог түж идэж байгаа юм шиг шүү. Энэ оо энэ нэл сармис өндөр. Яана. За манайхаа. Юу л болох гээд байна. Наа та. Энэ зүгээр ингээ уудтайгаа ингээ уудан дотор ингээ тавг мааг нь хийж өгдөг юм уу? Ингээ уудан дотор хийгээд өгч юм шиг нараа. What? Яа, би энийг идэж чадахгүй юм шиг байна. Энэ араа хавч хавчийг хараа. Ийв. Үнэр нь ч гэсэн нэг тийм таатай үнэр биш байна. Ий. Амар тийм сармис халуун ногоо хоёр зэрэгцээд хамт үнэр. Энэ гэхдээ зурган дээр юм байгаагүй дээ. Тэгээ би өрнийг салхиудаг малхиудаг нэг сэрээ мэрээ аваад ирье. Тэгээд бөөнөрөө хамт турш үзье. Би I will write back, okay? За би сэрээ салхиудаг тавг ав хүрээд ирлээ. За одоо шууд ингээл онгоолгоол шууд идэх юм шиг. Энэ ингээ болцсон юм бах та. Нөө гэтээ ингэж өгдөг юм уу? Далайн хоолыг ингээ тавг мавгүй. Ямар муу соёлгүй юм. Ингээ уутан дотор ингээд тэг ингээ бүр хоёр давхар. Яа көл. Юу өсөрч вэ нүд рүү? Ингэхгүй манайхаа. Тэ? Найздаа. Ингэмэр байна. Мэдгүй энэ өдрөө нэг юм ус мусан юм уу, энэ шүл мүл юм уу нэг юм өсөрсөн шүү. За гоё царай гаргаж идцгээе бөөнөрөө. За дотор нь бол corn харагдчихээн. Corn-ыг бол угаасаа идэж идэн шүү дээ. Идэж шин чинь. За миний ерөөсөө шууд нөгөө нэг дэлгүүр авах вэ? Далайн хоолны загас мас зардаг хэсгийн үнэр үнэртэй дээ. Аа ямар муухай зарим мод юм бэ? Энэ миний гоё тавганд хийгээд өгчвөл хүн чинь бас идэн штэ. Зүгээр ингээд ингээд өгчхөр чи яаж идэх юм бэ? Аа. Ям. За би ингээд шууд тавган дээр гараараа барай. Энэ хараа. Энэ амьлаа гараад ирэх үтэй өдөөс. Нүд мүдтэйгээ. Яа, сүүл мүлтэйгээ байна штэ энэ хараа. Аа та нараа. Нүдийг харж ийнэ та нар баг яриад байгаа сте өдөөс. Ээ. За энэ. Энэ одоо юу гэлээ хясаа. Энийг англиар нөгөө muscle гэдэг байгаа байхгүй юу? Нөө хөөхөн төмсөө бол идэн шүү. Төмс бол идэнэ. Энэ болохоор нөгөө нэг юу лээ? Энэ нөгөө хясаа юу? Энэ хаарчч. Хөө энэ чи хаарсан байх шүү, мөнгө буцаа. За өөр юу вэ? Оо нөгөө нэг краба хамгийн гол нь гаргая. Энийг хүмүүс амар иддэг заяо энд. Энэ нөгөө нэг хавчны хөл. Ии. Юм ингээд амар энэ тэнд ингээд орохоор хоолнд орохоор хүмүүс амар кайфтай нарахгүй хуулаал дотроос нь махыг гараал идэд идэг. Би энийг ч удаа. За эднэрээс бол миний try өмнө нь идэж умсаж үзчихсэн зүйл бол энэ. Энэ бол яах вэ? Дажгүй заяо. Дажгүй. Бусдыг нь бол үнэхээр амсаж үзэж байгаагүй. За манай хараад яах вэ? Шууд амсаж үзэх үү? За эндээсээ л хэлчихэ арай гайгүйгээсээ тий. Энийг чинь ингээ онгойлгоод нь штэ. Чи бас амар урлагтай гоё иддэн штэ тий. Тийм юм бол байхгүй шууд ингээ амсаа. Дотор нь чулуун амттай. За энэ бол гоё байна. Яа би энэ өмнө нь идчихсэн. Өмсчихсэн болохоор. Ингээ онгоолгоод дотроос нэг юм хөрхөн манай монголоор бол одоо нэг засаа. Ямар гоё. Энийг бол идэж чадхаар юм. Микрофон ингэж арай кайфтай сонсогддог. За дараа нь үштэй манай хар энийг идэж үзье. Энэ нөгөө хясаа юм уу, дуу юм уу, юу лээ. Яаж идэм бол энийг? За энэ ингээд авагдчихшин. Энэ дотроос ч нөгөө сувд мувд гарч ирдгүү лүү. Тэгээд юм мах зах байдаг юм уу? Нөгөөдөгтэйг адилхан амтагтаад ах юм. Нэрэ гонголонгот юм юм. Ийм юм гарч ирж байна. Хүй. Энэ нь энэнээс гоё юм байна. Энэ нь энэнээс гоё юм. Нэг юм зэжлүүртэй халаана хот байна. Саяныхаас нь энэнээс нь дахиад идэж үзье. Энэ амар гоё амтагтай явчихсан шүү. Ями. Талаа бол идэж чаддгүй хүнд бол гэхэд бол ями ями. Микрофон ингэж. Яг тийм гоё. Гүзээ шиг. Хонь хонь өхрийн гүзээ шиг шалжигнаад байна. Амтан ч гэсэн тийм муугүй. Энийг яаж идэм бол манайхаа? Энийг яаж идэх юм бол аммууха царай муутай юм бэ те? Жон царайлаг гэж боддог юм бах та. Ингээ хуглаад идээд идэг үлээ. Ресторанд харж байхад. Тэг идэх санагдаад байгаа. Ии! Энэ яаж идэх юм бэ? За хуглаад аа за хугалж чинь. Хугалчлаа. Тасардгүй. Өө, дундаас нь ингээ ясан гараад ирлээ шүү дээ. Аа. Тэгээд саний хуулсан мөчөө задлах юм уу? Хүү энийг ээжээ. Энийг яаж идэм бэ хүмүүсээ? Нэг юм нэг махан гараад ирлээ. Мэдгүй. Хэлж чадахгүй амт байна. Тайлбарлаж чадхааргүй амт байна. Нү яаж идэх юм бэ? Юм хэцүү юм бэ гэж тоо. Юм идэх гэж бүр өлсчих юм. Өө, хуурсан шүү. Өө, хурааг байна. Мэдгүй нэг яах юм бол хайчлах юм бах та. Би өстө заарч гэж юм хараа. Сарах юм ингээ хайчлахгүй шүү. Ямар тийм юм бэ? Энийг яаж идэм бэ хүмүүсээ? За эндээс нэг ингээ хуулчлаа. Би задлаад үзсэн. Энэ хүч. Оо за энэ онгож. Онгож. Манайха онгож шүү. Йой. Би нэг өнөр болохгүй. Энэ миний дуртай хүмүүс намайг хараад бүр айн готгуудыг. Би буруу идэх байна. Энэ ингэж амар хэцүү онгох. Нэг л арга зам байх ёстой даа манайха онгох. Ийм амар хэцүү хүмүүс ингээл зуралт идэггүй дээ. Би нэг л авч ийн болохгүй шүү. Та хаачлаа. Энэ ч одоо итгэж товчтой юм шүү юм шүү. Аа? Ийм хэцүү юм бол баг идмээр юм байна. Цахил маргуу хоолны газар ороо тий. Аа лав хүн амттай болдоо суудсан чи. Ийм хүл мэдхалал нөгөө идгээл. Энийг эргэн хийж чадахгүй байна. Нэг л арга шүү. За би эндээс нь зүгээр шууд махын суулж гаргаж ирээд идэ. Томоор нь идчихэж л амтыг мэдрэх юм шиг байна. Тэгэхээр хэдүүлээ ингээд томоор нь зоригтой нь. Зоригтой нь аргагүй шууш. Нэг тийм онцгой амт алга. Энд чинь тэгээд амар үнэтэй идэж шүү ресторан энтерт ороод яхахлаар энэ ийм юмны хөл мөл чинь. Тэг нэг тийм онцгой амт бол алга. Газар унчлаа. Дөөний тийм жоохон жажлууртай. Бүтцэн дахианы мах шиг. Тийм байна. Дөнөө юунд нь би мэйнд хэрэгтэй юм болов? За тэгээ энийг идж үзье. Энэ одоо нэг аим муухай царай муутай юмтай. Энэ одоо юу? Эний одоо тэгээ юуг нь идэх юм? Онгойлох юм уу? За болио боли боли боли. Нөх муухай амтэн шиг харагдаа явчлаа. Амтэн л да. Амтэн. Тэгтээ нэг тийм муухай өв торхоо шиг харагдаа явчлаа. Энэ харалтаа та нар энэ сүрдээсэн мүрдээс энэ хоёр ивэр мэвэр нь байгаа даа. Энэ хараач. Тэгээ ингээ онгойлгосон чи ив. Ий. Ив. Энэ харалтаа энэ хөл мүл ингээд сарзааж гарч ирээд. Тэгээ энийг бол идчих чадахгүй минь уучлаарай. Үнэхээр уучлаарай. Би одоо та нарт идэж үзүүлж араагшингаа үзүүлмээр л та. Гэхдээ энэ харалтаа үнэхээр амдаа хийхээр царимтай хорхоо шиг зарцаа марцаа юм хайш. Дөнөө. Төмсөө идчих. Жохон ёо ёо ёо. Хамаг дотор салгалчлаа. Төмсөөгөө шууд хуваагаал. Төмс оргоо юу на? Төмс чинь төмс шүү дээ. За өөр бусдууд нь яг бүгдээрээ л ий саяны амтан чинь байна. Дахиад ийм их. What the hell? Холи. Энийг идчихдэг үү? Энийг идчих. Энэ арай гоё байсан шүү дээ. Энэ амар гоё байсан. А бали. Би одоо энэ юмнуудыг харсан чинь бүр хоол идмэргүй санагдчихлаа. Дотор сонирн болчихлоо. Энэ хоёрыг бол би бол үнэхээр чадчих, идэж чадчих. Бусдыг нь үнэхээр чадахгүй. Боли. Корн энэ. Корн ийм корн идэм ээ. Тэгэд ингээд хүмүүс байна. Тэгэд ийм юмнууд. За тэгэл ингээд миний саяны үзүүлсэн юмнуудаас энэ баахан тор дүүрэн хоол юм. Лөө. Хайр юм те. Үнэхээр идэж чадахгүй мэн манайхан боли. Би өөрийгөө ингэж зовоохо боллоо. Туртай хүмүүс нь л идэх юм байна. Би бол үнэхээр чадахгүй мэн. Бууж өглөө хоёр гараа өргөөд. Саяны энэ дажгүй амттай гэдээсээ хоёрыг хүртэл нэг ихийг бол идэх хэрэг байна. Жохон сонирн болчлоо. Тэгээ угаасаа анханасаа хүний сэтгэл гэдэг юм чинь чухал штэ тий хоолыг хараад нэг гоё царайлаг байвал идэн штэ. Тэгэхгүй нэг хам хогны уучиг ийм хоёр давхар том торонд ингээ хог шиг. Яа яг хог шиг ингээ өчгөр чинь шууд унчиж байгаа байхгүй идэх хүсэл. Тэгээд л тэгсэн чинь дунаас нь хорхоо морхоо гарч ирээл. Тэгэл энэ бол миний идэх юм шиг байна. Би ингээ боллоо. Би араас нь өөрийгөө тайвшруулах гад усан үзэм идэхээр шийдлээ. Тэг яг хөө зарим seafood-ын дуртай хүмүүс байдаг те. Би бол биш юм байна. Би ч одоо жинхэнэ мах идэж уссан Монголын махчин хүн шүү дээ. Тийм байхад Далайн хоол яаж идэх үү те? Манай монголчин мод одоо бас далайн хоол илбэг байдаг газар биш шүү дээ. Тэг үнэхээр ч чадахгүй юм. Харсан чинь бүр дургу үрчлээ. Манай нэг найз идэг байхгүй юу? Манай тэр найз бол далайн хоолыг бүр амар иддэг, бүр дуртай заяа. Яаж? Why? How? Тэ хэрхэн тэр далайн хоолнд дуртай болчих вэ? Гэтэ ууг нь далайн хоолнууд чинь биш дээ. Их их аминд витамин байдаг юм гэж байгаа шүү дээ. Энэ царай муутай юмнуудаас ч одоо энэ ойрдоо. Don't know. I have no idea. За за, би одоо баг ингээд яалаа боллоо манайхаа. Би бууж өглөө. Би одоо янз бүрийн юм сонин садан гоё л юм try хийж үзэхээр шийдлээ би. Түүнээс биш юм муухай өөрийнх нь чаддгүй юмыг би try хийж биш хийхэ боллоо. Чадахгүй мэн. Үнэхээр болоо. За, одоо л бараг 20 30 ус үзэн мэдчихв. Одоо л миний ам доторх энэ амтнууд гайг болж байна. Яа, бүр нус мус гараад. Тэгээд ч хамгийн гол нь энэ саяны эзэн юмнуудыг тэр чигт ингээд нэг амтлагчинд нэг тийм халуун ногоотой spicy тийм амтлагчаар амталсан байна бүгдэнд нь. Тэгээ бүгдэнд нь нэг тийм сонин садан махнаас нь тийм өөр ингэсэн амт бол алга. Өөр яг тэр халуун ногоотой амтлагчных нь амт нэг амтагдаал тэгэл. Тэгээ тийм явцгүй царин муутай хоолнууд байлаа. За за. За, энэ бичлэг айгүй богинохон бичлэг болсон ба. Гэтэ миний бичлэгтэй надтай хамт байсан баярлалаа. Тэгээ бичлэгэн дээрээ like дараад subscribe хийгээрэй. Тэгээ дараа нь гоё юм try хийгээ хийн гэж би найдаж байна. Тэгээ тэр бичлэгээр дараа нь уулзъя. Bye bye.